2019 онд зөвшөөрлийн тухай хуулийг эх орол өргөн барьсан. Монгол улсын эх орол 2022 оны 6 дугаар сарын 17-ны өдөр зөвшөөрлийн тухай хуулийн шинжилсэн найрлага баталсан бөгөөд уг хууль 2023 оны 1-р сарын 1-ний өдрөөс хүчин төгөлдөр үйлчлэж эхэлнэ. Зөвшөөрлийн тухай баталсантай холбогдуулан улсын эх орлын 2022 оны 6 дугаар сарын 17-ны өдрийн 35 дугаар тогтоолоор зөвшөөрлийн харилцааг зохицуулж байгаа хууль тогтоомжийг зөвшөөрлийн тухай хуульд нийлэх чиглэлээр хуулийн давхардал хийдэл зөрчлийг арилгах хуулийн төслийг боловсруулж улсын эх орол өргөн мэдүүлэх үүргийг засгийн газарт алгасаа. Ийм зөвшөөрөл олгох харилцааг зохицуулж байгаа хууль тогтоомжийн зөрчил давхардал хийдлийг арилгах хүрээнд зөвшөөрлийн тухай стандартчлал техникийн зохицуулалт тохирлын үнэлгээний итгэмжлэмжлийн тухай улсын тэмдэгтийн хураамжийн тухай хууль болон холбогдох бусад хуульд өөрчлөлт гаргах тухай нийт 89 хуулийн төсөл нэг улсын эх орлын тогтоолын төслийг тус тус боловсруулан улсын эх орол өргөн мэдүүлж байна. Хуулийн төслийг боловсруулахад холбогдох яам болон төрийн захааны байгууллага түүнчлэн зөвшөөрөл олох бусад эрхүүхий итгээд буюу Монгол банк, санхүүгийн зохицуулах хороо гэх мэт засгийн газрын бус байгууллагын оролцоог хангаж засаг дарга орон нутгийн болон холбогдох нийт хэрэгцсэн хуулийн этгээд мэрэгжлийн холбоотой ажиллаа. Хууль хоорондын давхардал хийдэл зөрчлөлтийг арилгах хүрээнд хуулийн төсөл дараах зарчмын шинжтэй зохицуултуудыг тусгасан. 1. Зөвшөөрлийн тухай хуульд зөвшөөрөл олгох, сонгох болон цуслах шийдвэрээс гадна ажиллагааны үе шат, явцын талаарх мэдээллийг ил тод нээлттэй түгээх, иргэдэд мэдээллийг цахим хэлбэрээр нэг цэгээс авах боломжийг бүрдүүлэх талаар эрх бүхий этгээдийн үүргийг тодруулсан нэмэлт зохицуултыг тусгасан. Түүнчлэн хуульд заасан зөвшөөрлийн жагсаалтаас 2 тусгай зөвшөөрөл 3 энгийн зөвшөөрлийг хасаж 2 тусгай зөвшөөрлийг энгийн зөвлөлд ангилж шилжүүлэн өөрчиллөө. Цахим шилжилтийн эрхцүүн шинжилтийн уялдалтын кибер аюулгүй байдлын эрсдлийн үнэлгээ хийх болон ариадууд автомжийг нийтийн үйлчлэгээний бос зориултаар ашиглах үйл ажиллагаа мөн байгаль орчны болон эрүүл мэндийн чиглэлд хамаарах эрсдэл бүхий тодорхой үйл ажиллагааг зөвшөөрөлтөй болгох шаардлагыг харгалзан 4 тусгай зөвшөөрөл 3 энгийн зөвшөөрлийг хуульд нэмж тусгаар сандыг боловсруулсан. 2. Зөвшөөрлийн зорилго, эрсдлийн төвшин зэргийг харгалзан тавигдах нөхцөл шаардлагыг стандартчилж, заавал мөрдүүлэх нөхцөлийг хангах зорилгоор стандартчлал техникийн зохицуулалт, тохирлын үнэлгээний итгэмжлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулсан. Энэхүү өөрчлөлтийн дагуу зөвшөөрлийн тухай хууль заасан 108 тусгай зөвшөөрөл, 7 төрлийн энгийн зөвшөөрөлтэй холбоотой стандартыг тусгайлан баталж, зөвшөөрөл эзэмшигч түүнийг заавал дагаж мөрдөх үүрэгтэй байхаар хуульд нэмэлт өөрчлөлт тусгасан. 3. Зөвшөөрөл олгох сунгахтай холбоотой улсын тэмдэгтэй хураамжийг урьдчилан төлсөн байхыг шаарддаг. Зөвшөөрөл олгоогүй тохиолдолд хураамжийг буцаан олгодоггүй зэрэг хийдэлтэй байдлыг өөрчилж холбогдох зохицуултыг улсын тэмдэгтэй хураамжийн тухай хуульд тусглаа. 4. Зөвшөөрлийн харилцааг зохицуулж байгаа хууль тогтоомжийг зөвшөөрлийн тухай хуульд нийцүүлж давхардал хий зөрчлийг арилгах зорилгоор стандартчлал техникийн зохицуулалт тохирлын итгэмжлийн тухай хэмжил зүүн тухай болон улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслөөс гадна салбарын 85 хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг тус тус боловсруулсан. Энэхүү өөрчлөлтийн хүрээнд салбарын хуульд заасан зөвшөөрлийн төрөл ангиллыг зөвшөөрлийн тухай хуульд нийцүүлэхээс гадна зөвшөөрөл эзэмшигч тавигдахч нөхцөл шаардлагыг үйл ажиллагааны онцлог нэрийн дор хэт ерөнхий эсвэл оновчгүй байдлаар тогтоосныг залруулахад анхаарсан. Мөн зөвшөөрөл олгох харилцаанд мөрдөгч журмыг зөвхөн хуулиар тогтоох зарчимд нийцүүлэн зөвшөөрлийг олгох, сунгах, төдгөлзүүлэх, сэргээх, хүчингүй болгох үндслэж журмыг тухайлсан хууль бүрд тодруулан тусгасан болно. Хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд хэлэлцсэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.